Ano? Oo, сайн байна уу? Чанцлагчтай яри. За, өглөөний мэдээг өргөе. Сайхан амарсан уу та? Оо, сайхан. За, бид нар нэслэл Улаанбаатар хотоос удастай мэдвчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, тэгэхээр өчтөө тантай холбогдох гэсэн боловч холбогдож чадсангүй. Тэгэхээр юуны юм тантай төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. Баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Цэнд Аюуш хөргөн ган төгөлдөр хоёроос нь танд зориулаад мэдвчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгэхээр сайхан хүүхдүүдээс нэлгээс мэдвчилгээг тантай дамжуулж өгье. За, баярлалаа. Хороод өмдөлсөн хосгүй сайх өдрөө энэ хөө баярын мэндийг хайртай ээжтэй юуны юм ана хүндэтгэн хүргэж байна. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй би дэндүү их хайртай. Эвэлсэн цоогн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Халуун хэвлийн тань амьдсан юм чана. Хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүвэгээр өсгсөн болохоор ханаас ч байсан ээж дээр очно. Сайхан хүүхдүүд нь ээжээрээ хаанч явсан бахархаж ийм сайхан ээжтэй дэ дэндүү их баяртай явдаг шүү. Ээжигээ орлоолж гомдоож байсан бол хүүхдүүдээ уучлаарай. Хүүхдүүд нь тандаа гаргах хайртай шүү миний ээж өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэдэ. Гурван бүдэн амтлагийн дуулсан ээжигээ гомдох учиргүй хэмээх ээжийн тухайн нэгэн сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа хүүхдүүдийнхэн танд зориулсан дууг сонсоод эргээ толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Эрхүү хүүдээ арван сар тэж аргу Алан түсэр Амдрих нэг их талаад Ачирсан Ачит чигээ битгий гомдоогоора Үртэ хүний жалдыг Өдөр болгон мэдрүүж Үсэн сахны өдөр болгон Хилмээ Игних нэгэн заяатай ингүй сайхан ээж минь та эргэн хөрөөх орчлонгийн ухчаан донд эвэлт нарны илч болсон цацраг лугаа адил ижи тэнгэр олон бидэнтэй заяажээ. Сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү танда. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд хайрт охин Цэнд Аюуш хөргөн ган төгөлдөр хоёроос нь хамгаас хайртай ээж чанцалтай хэлхэ сүмтчүүлгээ гэд өнгөц цах хүргэлээ. Эргэж чанцалэгчтэйг олбогдё байна уу? За, хайртай хүүхдүүдийнхэн илгээ сүмтчүлгээ таалагдсан болов уу танда?
За яг өнөөх юм өчөөд хүүхдүүд нас соёлынхаа яриаг сонсоод сууж байгаа. Танд хүүхдүүдтэй хандаж хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яхаа. Таних амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан мөхнийх үсэй амьдрал нь ургаж аз жаргалаар дүүрэн байг. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ бие сайн бодоорой. Урт насалж удаан жарахыг таньд хүсэн гэрэё. За бидэнтэй холбогдсон баярлаа. Баяртай. Баяртай.